сайн байцгаана уу? Миний яриа дижитал хүрнэлийг дэд боловсролд нэвтрүүлэх арга зүй олон улсын туршлага чиг хандлага гэсэн сэдвтэй байгаа. Ярих агуулга маань хэрэгцээ зорилго, гарал үүсэл, тодорхойлолт, тулгуур үзэл баримтлал, онлын үндэслэл, хэрэглээ ач холбогдол, олон улсын түвшинд судлагдсан байдал, дүгнэлт, санал зөвлөмж, нэмэлт мэдээлэл их сурвалж гэсэн хүрээтэй байгаа. Хэрэгцээ суралцсан үр дүнд голлох нөлөө багш үзүүлдэг болохыг олон улсын судалгаанууд харуулж байгаа нь багш насан туршийн суралцагч байх хэрэгтэйг сануулж байна. Сургалтын байгууллагаас багш нар технологийн сургалтын хөтөлбөр, сурган заах арга зүйтэй оновчтой уялдуулах, энэ чиглэлээр багш нарын хамтын ажиллагаа соёл талдлыг бий болгох, ажлын байран дээр болон бие даан суралцах боломжийг олгох, тэднийг чадваржуулах, холбогдох их сурвалж материалаар хангах, боловсролын талаарх дэвшилтэлд үзэл баримтлал, суралцсан конструктив онол зэрэг тулгуурлан суралцсан дизайныг боловсруулж, практикт бүтээлчээр хэрэгжүүлэх мэдлэг ур чадвар суралцуулах хэрэгцээ байна. Мөн багш сурган хүмүүжүүлэгчд маань өнөөгийн суралцагч нийгмийн хэрэгцээ, технологийн дэвшил, боловсролын хөгжлийн чиг хандлагад нийцүүлэн зааж буй агуулга арга барилаа тунгаан зэндэг, багшлаг хөвөлдө өөрийн үнэлгээ хийдэг, багшлахуу ба суралцсан үр дүнгийн талаар судалгаа явуулж, нэгж хөтөлбөр хичээл тусгаан ажиллах чадамжтай болох шаардлагатай байна. Энэ судалгаа нь дижитал хүрнэл болон суралцсан үр дүн хоорондын уялдаа холбоог таниулах, дижитал хүрнэл өгүүлэх урлагийг дижитал хэлбэрээр бүтээх арга зүй, өдөр тутмын багшлах болон сурах үйлд үр өгөөжтэй ашиглах, улмаар Монголын дэд боловсролын практикт нэвтрүүлэн хэрэгжүүлэхэд тодорхой хувь нэмрэ оруулах зорилготой. Гарал үүсэл үлгэр төв хүрнэл зэрэг нь хүн төрөлхтөн үүсэн цагаас эхлэн хадны сүг зураг хээд үр зэргээр дүрслэгдэж, дараа нь аман зохиолоор уламжлагдан бичиг үсэг үүснээр гар бичмэл хэвлэмэл ном содор зэргээр өвлөгдөн, улмаар кино, зураг, дүрс, мэдээллийн хэрэгсэл бол төгөлдөржин түүдэг галын тойргоос кино, телевиз, компьютерийн дэлгэц хүртэл олон хэлбэрээр үеэс үед мэдлэг мэрэгдийн ухаан үнэт зүйлсийг дамжуулж ирсэн. Захин мэдээллийн хэрэгсэл, дижитал технологийн хөгжил нь энэ уламжлагдсан ирсэн үе соёлыг захин болон дижитал хэлбэрээр хөгжүүлэх суурь нөхцөл болж байна. Хүүрнэл яриа нь оюун болоод дотоод сэтгэлийн илэрхийлэлийг нэгтгэж байдгаар онцлог бөгөөд эртээр үеэс хүмүүс хоорондын харилцааны болон суралцсан арга хэрэгсэл болж ирсэн. Орчин цагт энэ үе соёлыг дижитал хэрэгсэл, технологийн хөгжил, сурган заах арга зүйтэй хослуулан дижитал хүүрнэл хэлбэрээр олон улсын боловсролд өргөн хэрэгжилж байна. Энэ нь Ламберт Ашлийн нарын 1990-ад оны ихэр үүсгэн байгуулсан Калифорни мужийн Бекли дах дижитал хүрнэлийн төвөөс их гаралтай. Дижитал стори тейлинг гэсэн нэр томьёог анх Ашли гаргасан. Дижитал хүрнэлийг анх Ламберт 2002 оны боловсролын мэдээллийн технологийн нийгэмлэгийн бага хуралд богино хэмжээний өгүүлэмж бүхий дэлгэцийн бүтээл хэлбэрээр танилцуулж байсан. Тодорхойлолт: бид хийсэн судалгаанда үндэслэн дижитал хүрнэлийг өгүүлэгч бэр ихэвчлэн нэг сэдвийн хүрээнд тухайлбал хувь хүний амьдрал чухал нөлөө үзүүлсэн хүмүүс, газар орон, болсон үйл явдал, эрхэлж буй ажлын тухай яриа, амьдрал тохиолсон бэрхшээл сорилтыг даван туулсан түүх, аливаад хэрхэн суралцсан, зөв шийдэл болон алдаа оноосноос хэрхэн сургамж авсан, ухаарлыг олсон зэрэг хувь хүний хүрнэл эсвэл ямар нэгэн түүх үйл явдал, аливаа үзэл баримтлал, практик үйл ажиллагааны талаар таниулах зорилгоор өөрийн үзэл бодол, санаа сэтгэл, дуу хоолойгоо утга учиртай тод томроо илэрхийлэхийн тулд мэдээлэл харилцаа холбооны дэвшилт, дижитал хэрэгсэл, технологи цорьлон, үг, текст, зураг, хөгжим, аман яриа бүхий аудио болон видео бичлэгийг сохиомжлон програм хангамжийн тусламжтайгаар нэгтгэн эвлүүлсэн өгүүлэх урлагийн бүтээл, технологийн дэвшил, дижитал хэрэгсэл болон сурган заах арга зүй, оновчтой хослуулах арга зүй, боловсролд нэвтрүүлэн хэрэгжүүлэх арга зам, суралцагчдын мета мэдлэг, ур чадвар, мета танимын төхөөг хөгжүүлэх арга барил, сургалтын шинжлэх арга зүй, хувь хүний болоод мэрэгжлийн хөгжлийг дэвшлүүлэх, мэдлэг бүтээх, академик суралцахыг дэмжих арга хэрэгсэл, хувь хүний үзэл бодол, дуу хоолой, эрдмийн эрхчлөлийг илэрхийлэх нэг хэлбэр, судалгааны арга хэрэгсэл, мэдлэгийг интеграцлах, мэрэгжлийн салбар хоорондын хамтын ажиллагаа, нийгмийн түншлэлийг сайжруулах арга зам хэмээн тодорхойлж болохоор байна. Тулгуур үзэл баримтлал: Америкийн нэгдсэн улсын сургууль хүмүүжүүлэгч Боер 1990 онд төрөсөн эрдэм мэдлэгийг эргэн харахуу гэсэн бүтээлээр их сургуулийн үйл ажиллагааны амжилт нь доорх дөрвөн хүчин зүйлсээр тодорхойлогдно гэж үзсэн. Эдгээрийг судлаачид дижитал хүрнэлийн тулгуур үзэл баримтлал болгосон байгаа болгосон бөгөөд агуулгыг товч тайлбарлалаас
Багшлах болон сурах үеийг судлахуу гэдэг нь багшлахуу болон суралцахуйг системтэй судалж үр дүнг үйл ажиллагаанд тогтмол тусахыг хэлнэ. Мэдлэгийг нээхүү гэдэг нь аливаа мэргэжлийн салбарын тогтсон мэдлэгийг өргөжүүлэн баяжуулах, эсвэл сорилт хийхүү судалгаа шинжилгээ явуулах, шинэ мэдлэгийг бүтээхийг хэлнэ. Салбар тундын мэдлэгийг нэгдмэл байдлыг хангахуу гэдэг нь аливаа нэг мэргэжлийн салбарын хүрээнд эсвэл мэргэжлийн салбарууд хоорондын уялдаа холбоог илрүүлэн нээж, мэдлэгийг өргөн хүрээнд авч үзэх, мэдлэгийн хүлхээ холбоог уялдуулах болон нэгтгэхийг хэлнэ. Мэдлэгийг нийгмийн амьдралд практикт хэрэглэхүү гэдэг нь ерөнхийдөө боловсролыг нийгмийн хөгжилд бүтээлчээр ашиглах гэж хэлж байна. Онлын үндэслэл суралцахуйг шүүн тунгаах, ойлгож ухах чадвар дээр үндэслэсэн хувь хүний нийгэм орчин нөхцөлд дасан зохицох чадамж, үнэт зүйлс, итгэл үнэмшил, хандлага зэргийн төлөвшөл бүхий хувь хүний онцлог зан төрхийн хөгжил хэмээн үзэж, сурах оюуны үйлийг сэтгэлийн боловсролтой оршуулан хөгжүүлж, суралцагчдыг ирээдүйн ажил амьдралд бэлтгэхэд боловсролын зорилго орлуулчид үзэж байна. Мөн суралцагчдад мэдлэгээ практик хэрэглэх, шинэ нөхцөл байдал тохируулан ашиглах, мэдээллийг оновчтой хэрэглэх, бие даан болон багаар ажиллах, аливааг сайн төлөвлөж зохион байгуулах, аман болон бичгээр харилцах, хүмүүстэй харилцах зэрэг ур чадваруудыг эзэмшүүлэхийг чухалчилж байна. Боловсролын хөгжлийн эдгээр чиг хандлага боловсролын зорилго нь дижитал хүрнэлийн практик хэрэглээний үндэслэл болж байгаа бөгөөд энэ нь Дьюи, Колб, Мун, Шон, Фрейр, Виготский нарын конструктивизм зэрэг суралцахын талаарх дэвшилтэт онол үзэл баримтлалд тулгуурласан. Түүжлэн тархи судлалын шинжилгээ ухааны ололтод суурилсан суралцахуу аливааг нийгмийн болон бусад холбоотой хүчин зүйлстэй нь уялдуулж нийтгэн дүгнэх замаар мэдлэг бүтээх суралцахуу зэрэг суралцахуун онолууд дижитал хүрнэлийн онлын үндэслэл болж болохоор байна. Хэрэглээ ач холбогдлын талаар олон улсын түвшинд судлагдсан байдал. Судалгааны үр дүнгээс харахад дижитал хүрнэл нь эргэцүүлэн тунгаах ур чадварыг сайжруулах, хүн өөрийгөө танин мэдэх чадамжийг дээшлүүлэх, ухаарал тэмүүллийг тэлэх, үнэт зүйлс, итгэл үнэмшил, хандлага зэрэг мэргэжлийн онцлог шин чанаруудыг сайтар төлөвлөгчүүлэх боломжит арга хэрэгсэл болж байна. Жишээлбэл, Ирланд улсын үндэсний их сургууль болон Лондон хотын Кинс Коллежийн оюутнуудын багшлах болон клиникийн дадлагын ажлыг дижитал хүрнэл бүтээх хөтөлбөртөө уялдуулсан нь тэдэнд эргэцүүлэн тунгаах, өөрийн танин мэдэх, сэтгэлийн хөдөлгөөнөө удирдах, бэрхшээлийг даван туулах, инэрл нэгүүлслийг дадлал олгох зэрэг уур чадвар суралцаж, үнэт зүйл, итгэл үнэмшил, хандлага зэрэг мэргэжлийн онцлог шин чанаруудыг төлөвшүүлэхэд нь суур болж ирээдүйн анхны талбар дээр гараад оюун ухаан болон зөрөө сэтгэлийг хослуулсан илүү хүмүүнлэг, инэрэнгүй, аюулгүй боловсролын орчин болон эрүүл мэндийн үйлчилгээ бий болгоход хувь нэмэр оруулахад нь тэднийг чиглүүлэн бэлтгэсэн байна. Мэргэжлийн салбар хоорондын хамтын ажиллагааг сайжруулах, мэдлэгийг интеграцлах арга зам хэмээн судлаачид үзэж байна. Жишээлбэл, Мэриленд их сургуулийн Америк судлал дүржлэх урлагийн танхимын профессорууд хамтран дижитал хүрнэл бүтээж, Балтиморын аж үйлдвэрийн бүсийн оршин суугчдын асуудал тэмүүллийг онцлон харуулсан нь уг асуудлаар салбар танхим хоорондын хамтын ажиллагаа нийгмийн түншлэгийг хөгжүүлэх санхүүжилт босгож нийгэмд ач тустай үйлийг санаачлан хэрэгжүүлэхэд сур хүчин зүйл болсон байна. Мөн мэдээлэл цуглуулан дүн шинжилгээ хийх арга хэрэгсэл судалгааны үр дүн болон мэдлэгийг хуваалцах арга зам болж байна. Энэ нь асуулга, ярилцлага гэхэд мэд судалгааны уламжлалт арга барилаар илрүүлэхгүй байж болох судлагчдын дуу хоолойг сонсох, баялаг мэдээлэл цуглуулах боломжийг бүрдүүлдэг чанарын судалгааны боломжит нэг хувилбар, энгийн бөгөөд анхаарал татахуй цэлбрээр шинжилгээ ухааны мэдээллийг олон нийтэд хүргэх арга хэрэгсэл гэж үзэж байна. 2020 онд хийгдсэн дижитал хүрнэлийн хэрэглээ үр дүнгийн талаар судалгаанаас үзэхэд бага дунд дээд боловсролын түвшиндх дижитал хүрнэлийн хэрэглээ Америк нэгдсэн улсад тасралтгүй хөгжиж, Аз болон Европын орнуудад сургалтын арга барил болгон хэрэглэх сонирхол хандлага нэмэгдэж байгааг Америк нэгдсэн улс, Канада, Турк, Австрал, Австри, Финланд зэрэг 19 улс оронд хийгдсэн судалгаа харуулжээ. Тус судалгааны үр дүнгээс харахад суралцагчдад сэтгэл санаа, хандлагын хувьд танин мэдхүү болон академик төвшөнд хэл яриа, бичгийн чадвар, нийгэмшгүй зэрэгт энэ хүснэгтээр харуулсан эдгээр эерэг үр нөлөө гарсан байна. Бидний судалгаанд хамрагдсан босод үр дүнгээс тоомлвол эдгээр нь ерөнхийдөө дижитал хүрнэлийг мэдлэг бүтээх, мэдлэгийг үр дүнтэй хэрэглэх, асуудал шийдвэрлэх зэрэг 21-р зууны уур чадвар суралцах, сэтгэлийн боловсрол, мета танин мэдхүүн уур чадварыг хөгжүүлэх, сурах үйлийг илүү хувь хүний шин чанарч нийцүүлэн чиглүүлэх, нэгтгэн дүгнэх задлан шинжлэх зэрэг дээд эрин бий сэтгэлгээний үр чадварыг хөгжүүлэх,
Дасгын ажлын үр нөлөөг сайжруулж, онол ба практикийн уялдаа холбоог хангах, өмсөлтийн модал хэлбэрээр харилцах ур чадвар суралцах, сурах арга барил, хувийн зохион байгуулалт, сургалтын амжилтыг дээшлүүлэх, ёс зүй болон үнэт зүйлс бүхий хувь хүний болоод мэргэжлийн хүчлийг хангахад чиглэсэн технологиг сургалтад үр дүндээ интеграцлан нэгтгэсэн суралцагч төвтэй сургалтын шинжлэх хэлбэр суралцсан арга хэрэгсэл гэж үзэж байна. Дүгнэлт: дижитал хүрнэл нь суралцагчийн сурах эрмэлзлийг дэмжиж, шүүн тунгаах, дүгнэн шинжлэх, мэдлэг бүтээх зэрэг танин мэдхүүн дээд эрмийн ур чадварыг хөгжүүлэхэд чиглэж, аман болон бичгийн харилцааны ур чадвар, бийдаан болон багаар ажиллах ур чадвар, мэдлэгийг практикт хэрэглэх, шинэ нөхцөл байдлыг тохируулан ашиглах зэрэг суур ур чадварыг хөгжүүлж, тэдэнд өөрсдийн сурах үйлд идэвхтэй утга учиртай оролцох боломж олгож, мэрэгжлийн онцлог шин чанаруудыг сайтар төлөвлөшүүлэх, хувь хүний болоод мэрэгжлийн хөгжилтөнд төлхөс болдог гэдгийг олон улсын туршлагад хийсэн судалгааны үр дүнгөөс харуулж байна. Мөн суралцгаа болон багшлахаас гадна судалгаанд хэрэглэх нийгмийн түншлэл болон салбар дундын мэдлэгийн нэгдмэл байдал хамтын ажиллагаа хангахад ач холбогдол бүхий шинэлэг арга зам хэрэгсэл болж байгааг олон улсын их сургуулиудын туршлага харуулж байгаа тул эдгээр жишгээс суралцаж өөрсдийн практикт ажил хэрэг болох хэрэгтэй байна. Санал зөвлөмж: дижитал хүрнэлийг өнөөгийн багшлахуу болон суралцахуу толгомж буюу сорилтуудыг даван туулах, технологийн дэвшлийг сурган заах арга зүйтэй оновчтой ослуулан нэгж хөтөлбөр хичээлд утга учиртай ашиглаж, суралцахуйг дэмжих сургалтын арга хэрэгсэл болгон практик тусгай ажиллах нь боловсролын байгууллагад ажилт буй хүн бүхний зүгээс боловсролын чанарыг сайжруулах замаар хувь хүний амьдралын чанарыг сайжруулад, чаашлаад улс орны нийгэм эдийн засгийн хөгжилд оруулах чухал хувь нэмэр болохыг онцлон хэлмээр байна. Цаашид багш сургууль хүмүүжлэгт зориулсан дижитал хүрнэлийн талаарх онл практикийн сургалт зохион байгуулах, мэрэгжлийн тасралтгүй хөгжлийн нэг хэлбэр болгон багш нарын хамтын ажиллагааг энэ чиглэлээр хөгжүүлэх, их сургуулийн нэгж танхим салбар хоорондын хамтын ажиллагааг хөгжүүлэх, улмаар сургалтын хөтөлбөрт оновчтой интеграцлан оруулах, оюутны даалгын ажлын үр нөлөө онл практикийн уялдаа холбоог сайжруулах арга хэрэгсэл болгож ашиглах хэрэгтэй байна. Түншлэн судалгаа, нийгмийн түншлэл болон салбар дундын мэдлэгийн нэгдмэл байдлыг хамтын ажиллагаа хангах ихтэй сургуулиудын дотоод болон гадаад харилцааны арга хэрэгсэл болгон ашиглаж болохоор байна. Аман болон бичгийн зохиолд суралцах өв боломжил зарим талаар алдагдж, хүүхэд залуус хэлмэл ном унших нь ховордож, нэг нэгэндээ түүх ярих, өөр тохиолдолд зүйл явдлын талаар найз нөхөд гэр бүлийн орчинд ярилцаж, санал бодлоо хуваалцах зэрэг хүмүүс хоорондын амьд харилцаа багасж буй өнөөгийн цахим эрүүл үед дижитал хүрнэлийг өв боломжлан ойлгох, сэргээн хадгалах, түүх соёл, зан заншил, өвөгдөөцийн ухаанаас суралцах, залуу үед өвлүүлэх, үе хоорондын оюун санааны залуумч холбоо харилцан ойлголцлыг сайжруулах арга хэрэгсэл, хүрнэлээр яг дижитал хэрэгсэл технологитой хослуулан уран сэтгэмж зохиомжоор баяжуулан оюун санаа үзэл бодлын тусгал бүхий өгүүлэх урлагийн шинэ хэлбэр дижитал бүтээл болгон хөгжүүлэх, улмаар олон нийт дэлхийд таниулах, тэднээс суралцах боломж нэгдэж буй гэсэн дурдсан зүйтэй болов. Нэмэлт мэдээлэл: их сурвалж дижитал хүрнэлийг нэгж хөтөлбөр хичээл хэрэглэхэд багш сургууль хүмүүжлэгт тус зөвхөн болох нэмэлт их сурвалж болох судалгааны үр дүн болон гадаад улс орнуудын их сургуулийн туршлагын талаарх дэлгэрэнгүй дижитал хүрнэл бүтээх үйл явцын талаарх зааварчилгаа, нийтлэг хүрээ, мета мэдлэг ур чадварыг хөгжүүлэх заагвар, ёс зүй болон үнэлгээний хувьд анхаарах зүйлс, дижитал хүрнэлийн програм хангамж, аппликейшн болон веб сайтуудын талаарх мэдээлэлтэй бидний хийсэн энэхүү судалгааны өгүүллийн бүрэн эхээс танилцах боломжтой. Анхаарал хандуулсанд баярлалаа.